Манай аав Аюш гээд хүн цэрэг цагдаагийн байгууллагад 32 жил ажилласан байдгийн. А годомж талбай согтуугаар явж байгаа хүмүүс цагдаа хүн хараад тухайд чинь манай аавыг хараад бие цэгнээл хашаа машаа наалж зогсоод нэг л нэг юм ааваас маань айсан ч юм уу эсвэл хүндэлсэн байдалтай. Тэгэхээр би нэг аав шиг ийм хүн болох юмсан. Нэг тиймэрхүү бодолтой байж байгаа л тэрнээс л одоо миний цагдаагийн ажил амьдрал эхэлсэн юм болов уу гэж бодож байна. За. Би ч их цэсэг сургуулийг 2004 оноос 8 оны хооронд 8 онд төгссөн. Тэгээд төгссөн жилдээ би чинь шалгалт өгөх гээд бас хүүхэд анхны том охин маань жоохон байсан. Тэгээ би шалгалт шүлгэлтэнд нь орж чадаагүй. Намар нь би цагдаагийн академийн анхлагчийн курсын анхан шатны дамжаанд шалгалт өгөө тэнцээд тэр намраа одоо Баянзүрх дүүргийн цагдаагийн хилц жижүүрийн цагдаагаар томлогдож анх ажилд орж ирсэн. Монголын цагдаад бас нэгэн цаг үеийг бас өнгөрөөж алав хааж одоо алав хашиж 2013 онд бас чөлөөнд цэргийн одоо гавьяаныхаа чөлөөнд бас гараад ингээд өдөө болтоод бас өр хүүхдтэйгээ хамтраад ингээд одоо ажиллаж явсан хүний хувьд бас сайхан санагдж байна. Тэгээ миний охин бол үнэхээр одоо 10 жилийн сургалт байхаас өксөлөө энэ алонд дур сонирхолтой байсан. Тэрийг би маш их бас аав хүний хувьд сэтгэл дотроо их дэмжиж бас охиныхаа өөрийгөө үе залгамжлан бас ажиллах нэ гэж бодож бас их баярлж явсан. Аав шигэ юрд аав шигэл хүн болээ. Аав маань гоё гээл. Тэгээ тухай нэг Баянзүрхтэн цагдаагийн хилцтэй ажилд орж байхад аавын маань айгүйх баг бүрэлдэхүүн айгүйх хүндэлдэг. Аюу шахастай гой хоолойтой, чагсаалыг гой командалдаг, танаа аав мундаг шүү гээл. Тухайд ааваараа л их бахархдаг. Тэгээл өглөө автагаа цуг гэрээсээ цуг гарна. За чи эртч бай. Цагдаа хүн чинь хамгийн эрт босч хамгийн орой унтдаг шүү. Манай аав өөрөө 5 өнгөрөөс ирчин би чинь одоо залуу юм болохоор чинь 6 өнгөрөөгөө л намайг за босоораа, за хувцас эндүүд, алуунаад, үс хэзээ эндэлцээ гари гари гээд тэгээ би хонь нүлдчихнэ аав маань төрүүлээ. За за чи тэ араас хоцорлгоо яваад ирээрээ гээл төрүүлээл гараа явчихна. Тэгээ би араас нь ямар ч гэсэн тэгээл цаг хугацаанд амжиал яваал очно. Миний одоо хүргэн зоригтой адва иргэдэг. Одоо Баянзүрх дөргийн 2 дугаар хэсэгт бүрдэгч хийж байгаа. Тэг ингээ одоо хамтраад би энэ ойлгоч ингээч одоо үдэг бас сайхан ажиллаж байгаа юм байна. Ажиллаж байгаа. Тэгээ ийм учраас одоо би хөргөн одоо охоо хоёр та маш их одоо бас талархаж байдаг. Би чин заримдаа бас нэг ажилтайгаар шүн оож байна. Шүн ороод ихэд манай хоолоо тавьчихсан. Намаг ороод ихэд хоол халуун байж байгаа шүү дээ. Би шүний хитэн цагтч оож иж магадгүй шүү дээ. Ажлынхаа онцлогоос болоод тэгээ ороод ирэхэд л хоол халуун байж идэг, хүлэгээ байж идэг унтахгүй. За тэгээд хоол идчихэд бит хоёр буцаад унт нь өглөө бас 7 цагта ажилтаагаараа явчихна. Тэгээл надтай адилхан зэрэгцэл гарна. За манай ихнэр бас жижүүрийн үүрэг гүйцэтгэх нь шүн бас ажилтаа ажилтан тарахгүй амжихгүй байж шүн ирэх тохиолдол гарна. Одоо моц өгөхгүй. Одоо өгөхгүй. За үгүйч. Өө тэг. Өө тэг. Ямар гоё. Хэлээ хэлээ миний ахны дуртай юм. Хамтдаа баяр бол нэг тэмдэглэж үзсэнгүү. Айл нэг нь их бол ажилтаа, нэг бол хоёул ажилтаа байж таардаг. Тэгээ н одоо бидний ажлын онцлог теглээгээд бүтөөл бие биендээ
чи энэ ажлыг хий чи энэ ажлаасаа гар би ажилла болио өөр ажил хий хоёлаа нэг нь ингээ завтай бай гэдэг ч юм уу ийм байдлаар хандаж үзээгөө сартагийн байгууллагын гэр бүлийн чигтэй тэмцэх үү ажил дэвшлиг үзүүлэх зэрэг 24 цагаар тасарч буу үйл ажиллагаа явуулах юм. Тэгвэл тинээр нэг намаа хэрхэд нэг өрөөгөө дүрэн санаад ихтэй нэг лама асаацсан байсан. Тэгээд айгүй гой сюрприз зорчиад өөрөө байхгүй. Тэгээ шүү дээ би ч ажилтаа байсан юм чинь. Тэгэхэд бэлэн байдал авсан байсан тий. Авсан байсан. Өглөө. Яагаад чи? Яагаад үлээ? Ямар ч тасаг хэлтэл бүгд зогсолш. Сүн нэг цаг тий. Тий. Сүн нэг цаг баг ихтэй чууд нь л боосон. Аа тэгсэн баг. Тэгээд бид эд чинь бүгд тоонсон баха. Нэгнийгээ ойлгож хүнддэгдэг тийм ээ. Үр хөвтэй хайрладаг, өөртөндөө чөлөө цагийг олгодог. Ямар ч гэсэн гэр бүлийн уур амьсгал сайн сайхан байвал тэгэл угаасаа энэ гэр бүл үчир хэл гэдэг юм чи аанта угаасаа багсан байхгүй ч болно шүү дээ. Хоорондоо энэсээ маргалдаж үдсэнгүү. Юу нь бол амьдрал сайхан л байна. Тэгээд энэ одоо залуучуудтай хэлгээд одоо манай ихрал бол гэр бүл үчир хэллийн эсрэг ажил хариуцсан хүн. Тэгээд одоогийн залуучуудтай хэлгээд би бинийгаа сайхан ойлгож ямаар байна. Би бинийгаа хүндэлж ямаар байна. Нэг нэгэнтэйгээ илдэг харьцмаар байна. Хамгийн гол нь арих согтуулах ундааны зүвлийг зөв боловсон цогцтой эргэлт сурмаар байна. Дандаа арихны хамааралтай согтуугийн дуудлага мэдээллээс ер нь яг хандгийн хугацаанд би нөгөө гэр бүл үчир хийх нь дуудлага мэдээллийг бүртгэж авч байгаа байхгүй юу? Тэгэл одоо хандгийн хугацаанд нэг 10-аас 15 хүн эрүүлжүүлэгдсэн байлаа гэхэд тэрний 10 нь гэр бүл үчир хийл үлдсэн хүмүүс. Тэгээ тэр нь юунаас үүдэлтэй вэ гэхээр арихнаас. Арх ухаараа яах вэ? Эхнэр мэдээж дургу. Тэгээд эхнэр дургу ахаар нөхөр мэдээж эхнэртэйгээ маргалдана. Тэгээд тэрэн дунд нь хүүхэд тохирж байна. Бид эдээ ажилчин бас нэг онцлогтой нь байнгын нөгөө нэг инээ төрөлтэй байдгүй. Ер нь дандаа нэг хар барын юмтай харьцдаг. Эсвэл бол өөртөө ачаал ихтэй байдгийг олмаас цагдаг аль багш нэг их стрессдэг баг. Би бол ажил дээр ажиллаж ажиллаж байгаа дорой ядраад ороод ихэд үр хүүхдүүд гэр бүл маань халуун олтой сайхан байж байгаа тул хамгийн сайхан ажиргалтай байдаг та. Энэ нийт тэгэл байх. Жаргалтай байдаг шүү дээ. Ер нь яг гэр бүлийн аль нь ад жаргалыг бий болгож гинүү гэдэгтэй биш. Гэр бүл өөрөө хамт байна гэдэг нь л ад жаргал юм. Эх махмат гарц өршлөхөө тэрний хэлхээ деталч хэлхээ. Яг намайг анх цагдаад орж байхад миний аав миний хажууд байж л байсан. Яг одоо миний ажил мэргэжил дээр туслал за миний хөө энэ инг тийш үү тэр тэгдэш үү цагдаад хүнтэй сайхан ингэж харцараа тэгж харцараа хамгийн гол нь цагдаагийн ажил эрэгт байгууллага аж ахуй нэгжтэй харцдаг тийм ээ. Харцаанаас хамаг юм үүсдэг шүү. Харцаан дээр маш сайн анхаараа гэж аягүй хэлдэг гэсэн. Миний одоо хоёр хүүхдийн ялангуяа одоо миний охины хувьд бол өвчин сэргийлтийн ажлыг сайн хийгээрээ. Хүнтэйгээ сайхан тулж ажиллаарай. Иргэдтэйгээ сайхан ийдэг зөвлөн соёлтой харьцаарай. Сая 20 оны 11 сарын 11-нас чи яг энэ бүх нийтийн бэлэн байдлын өндөржүүлсэн бэлэн байдалд ер нь цэрэг цагдаа онцгой байдал гэж бүх л алба хаагчд ажиллалаа шүү дээ. Урцгсан цагаар ажилласан. Юу н хагас нүдтэй сайн амралт ч юм уу тийм хүн байхгүйгээр сая ажиллаа. Тэгэхэд яг ард иргэдийн аюулгүй байдлын төлөө бид нар ажиллаж байгаа юм л да. Угаасаа өргөсөн тангар маань гэмт хэрэгтэй тэмцэг олон нийтийн аюулгүй байдлыг хамгаалах чиглэлээр чи урдсан сэргийлэх чиглэлээр тийм болохоор нэгэн угаасаа цагдаагийн байгууллага тангар өргөөд ажиллаж байгаа болохоор энэ цаг хугацаанд бол яг нэг хүн тол санагдаагүй. Сая өндөржүүлсэн бэлэн байдал 2 сарын 23-ны байдлаар дууслаа. Сая ч энгийн нөө төр захиргааны байгууллагын алба хаагчдыг бидэртэй хамтарч эргүүлэн үүрэг гүйцэтгүүлсэн. Тэрэнд би нэг чи хэдэн алба хаагч байваа. Нийт нэг 67 энгийн төр захиргааны алба хаагчийг хариуцаад өдөр шөнийн эргүүлгийг хариуцаад үүрэг гүйцэтгсэн байхгүй юу? Тэгсэн чинь яг одоо тэр энгийн хүмүүс ярьж байгаа. Хууян цагтач тарай л хэцүү юм биш үү? Нэг цагтаа ингээд 6-аас 8 цаг ингээд наашаа цаашаа эргүүл тойруул хийгээд ингээд яваад ядарч штэ. Эсвэл та нар яг ингэж ачаалтаа ажилт юм уу?
гэд зарим нэг нь асуугаа. Зарим ч бүр дуртай. Яг та нартай энэ цаг үе тийм ээ. Ард олонны ард хэрэгтэй хамгийн тайван байдлын төлөө ингээд эрүүл мэнд амглан тайван байдлын төлөө ингээд хамтран ажиллаж байгаадаа баяртай байна гэд баярлж байгаа бүр юу нилээд юм бэ? Өглөө ажил цогцолтой холбоотой ахлахудаа өнөөдөр үргэж чиглэвэнэ. Дэлгэр цэцэг ахлах, гэр бүлийн хүчирхэл үйлс иргэдэг хувь иргэнээ шаналтанд авч ажиллаарай. Тэг иргэн төрний хүмүүс болохоор цагдаагийн ажил хэцүү юм аа. Хувц шигэ байдгүй юм байна. Хувц нь гоё харагдаад байдэ. Тэгсэн хэрнээ чиний хийж байгаа ажил мэрэгжил чинь яг ингээд нөхцөл байдлын хувьд арай хүнд юм аа. Хамгийн эртэл гэрээсээ гарахын хамгийн оройл ирэх юм. Тэгээд яг энгийн байгууллагын хүмүүстэй харьцуул арай л хүнд нөхцөлтэй ажиллаж байна. Чи нэг өөр мэрэгжил сонгоод нэг ийм хүн болооч гэд надад бүр нэг тийм санал тавьчихсан юм байт. Энэ хугацаанд 66 дугаар мэдээлэл 100-аас 100 болох гэж дамжуулж хариуцсан нэг болон шийдвэрсэн. Яг одоо энэ нийгэм архины хэрэглээг багасгах юм уу, зөв зохистой болгох. Энэ архин дээр л анхаарлаасаа хандуулмаар ан дээрэс нь энэ хүмүүсийн ухамсар яг одоо энэ сэтгэл зүйн талаас нь тийм ээ. Одоо яг энэ архины хамааралтай яг энэ агсан цогтуу тавиад байгаа гэр бүл өвчрхээл үлдээд байгаа хүмүүст сэтгэл зүйн сургалт ч юм уу энэ сэтгэл зүйн талаас нь сайхан ажилламаар. Яагаад энэ гэр бүлийн өвчрхээл үлдэгдээд байна гэвэл нэгнийг ойлгох, нэгнийг хүндлэх, нэгнийг хайрлах, нэг санаа нэг биетэй болж чадахгүй. Арх уусан ч вэ, гэрт ямар нэгэн асуудал болсон ч вэ, тэрийг эцлээд нэг санаатаагаар шийдвэрлэдэг бол энэ гэр бүлийн өвчрхээл гэдэг юм зүйл маань багаар за яг багсах юм. Манай том охин надад айгүй хань болно уу. Би ч сая 6 сард маамалаад сая 9 сард ажилдаа орсон. Баг охиныгаа баг сартаа ахтай ажилд ороод тэгэл яг тэр үед манай том охин надад айгүй хань болж байгаа юм чинь. Тэгээд 7-7 хоногор битээр чи хоол хүнсээ бэлд чин мах шүлөө ингээд татаад дуудлаад гурал мөрлөө илдээ жигнээд за тэгээд яг уу нөө жоох хөхд харж байгаа болохоор нөө охиндоо ёмийн бэлдэж өгөхгүй дуудлаад орой хоол унт хийхт намар юм болов гэд. Одоо сая яг энэ ковидд яг бэлэн байдлын үед 11 сарын 11-ээс өдрөөс хойш ол яг үндэ амжааг. Одоо намайг ажиллаа хэвийн үргэлжлүүлж ингээд ажиллах нөхцөл болцоог хангад одоо хамгийн түрүүнд миний ээж аав хоёр миний хань манай том охин ялангуяа одоо яг энэ үед олон манай том охин надад маш их нэмэр болж байгаа. Би одоо бүх надад миний энэ ажлыг хэвэн үргэлжлүүлж ажиллах нөхцөл болцоог хангахад тусдын болж байгаа бүх хүмүүстээ баярлаа. Яг тэр дундаа яг хамгийн том охин Янжин ламдаа маш их баярлаа. Ээж нь охиндоо хайртай шүү. Тэгээ манай одоо худаж гэсэн одоо бид одоо бүгд ялгаагүй одоо хоёр талаасаа одоо хөргөнийхөө хүүхдүүд маш их анхаарал тавьж ажиллаж байгаа. Тэм ч учраас одоо бас ажил алуун салгартахгүй бас хоёргүй сэтгэлээр өдөө сайхан ажиллаж яваад нь бол ар гэрийн зүгээс аа өвнийхөө хувьд бас баярлж байгаа.